Байгаль цагаагаар бол бидний эрсдээс өөрчлөгдөж одоо энэ ургамлын гарцууд ер нь суурж байгаа, ургаж байгаа. Амар их засанд үл алдаад тэгээд хичээртэй өхөн хөл хотондоо өхөн. Одоо хүн болгон готон шигддэг. Готын ачаал шигдэж. Ер нь энэ одоо өргөтгсөн хурал байсан. Ерөөсөө үндэсний аюулгүй байдлын хэмжээнд бас ярихаас өөр арга болцсон. Хүн амынхан 50% нь ажиллаж амьдарч байгаа. Аваад Мадынхаа бэлчээр дээр сайхан сууж явах сайхан шүү дээ бас. ингээд надад сууж энийг жаргал байх. Тэ. Малал мөнгө болгож юм байна одоо өөрхийн орлогод манд байгаа ш сарын орлого цайлан гэж. Одоо ингээд нэг бодгийгаа. Яг хоо арах нэг сүү хта тасуун захтуудаг. Яг хөө нэг өдөр нэг театр саяг одтой. Ямар ч одоо зах зээлтэй гэж одоо оноо ямар хаштай гарах тийм ээ. Энд яаж гарах юм? Тэгээд тэрүүгээр бас одоо нэг хаврын үеэр биднэрт нэг өрөөнд тав. Нөө миний хувьд ингээд байна. Хорог моргол хавар эрт одоо эдэтэлж байгаа хорог шиг бол бээр хитээ их амархан байдаг. Сайн харж дагаж явахгүй. Тэгэл бээрчэл бас хэцүү л дээ. Их засаарсан болгоныг зодож чадахгүй. Зундаа өөс нөгөө сайн байх юм бол засандаараа өөстэй яах ч юм бол. Дараа байхгүй болохоор ингэж зоддог юм болоод. Azot is a climatic term used in Mongolia, which is characterized by summer drought followed by severe winter weather. Azot used to happen every 10 years or so, but it's becoming more frequent. Зун нь одоо хит одоо халж гам болж байгаа энэ асуудал бол ерөөсөө дэлхийн нийтийн хүнд асуудал болчиход байгаа шүү дээ. Нуур амьсгалын энэ хит өөрчлөлт бол одоо юу гэдэг хэн болгоны тест ч одоо гарахад бэрхшээлтэй тийм асуудлууд. Гартагтаа золоод хавар садгш орг болонгууд үхэл эхэлж байгаа. Өөр илдүү гэрээр жаруулж, гал төлж, дулаацуулж мал залдуул архичил өгдөг. Үүснээ багааргаад гамтаад зөцөрхөн болоод мал зал хараадаж ярьлаад эднэр хот руу явна гэж ярьж байна л да. Одоо би ингээд цаг агаар маань ингээд сайхан дулаан тогтов мал сүрэг маань ингээд тий арай өсөд байгаа юм чи тий одоо эндэл байна гэж санагддаг. Эндээ амьдрын тэгэл энэ хэд бол тэр гот сүр тэр готлол энэ хэд явах сонирхол бол надад байхгүй. Одоо тэгэл ажил төрөл болдохгүй байгаа хүмүүс хэцүү шүү дээ. Тэгэл хотод тэр хартай утаанд энэ тэнд нэг жоохон юм олж хийгээд тэрүүгээр нэг юм амьд өгөөд наран дээр ч бац ахгүй. Энэ хүний төрсаахынх нь мал уус. Тэгээд хангалттай ажиллахаа хатуурсан байна. Хатагараалгүй өөрөө юм гэсэн хүний юм гэж би баригдаад байхгүй яг л өөрөх дээрэл өөрөө явж байгаа юм чаанал гүйж өнөө гашаа ороогоо тойрол гашаагаа шавж барайл тэгээл хүч.
хайлгаж өвсөрж байгаа ч гэсэн яхаа яг өөр юм шиг биш л байхan гэтлээ ч хөөж яриад авахгүй тэгэл байж л байгаа юм жаавс. Энэ зэрэг бидний хөдөө цагаан сараа шинийн нэгэнд манайх нэг хүний мал малж жагаад ганц гэр байж жагаад тэгээд дүүнэрээ зураг авахулчихсан зэрэг байна. Шинийн нэгэнд авахулчихсан зэрэг. Зууд болоод малаа алдахад бид нар ч нэг хүүхдээ эмчилгээнд авч орж ирээд тэгээ очиход угаасаа зуудлын малаа шахацсан тэгэл хөхөн хөвцөн тэгээ бичсэн. Тэр хогоо нөө мал эзэнгүү ажуу айлынхаа хүнд захиж орхиод тэгээд наашаа эзэнгүү шахуу орхиод одоо хотод ороод ирсэн болохоор чинь автобусны мөнгө, төлшний мөнгө, хоолны мөнгө, тэгжээтлэн хүүхдээ ном дэвтэрний мөнгө гараал мөнгө. Тана цагаан сар өнгөрөөгд болт юм л гэж боддог. Өөр ажил болтол ячдаг. Намар уулны нөгшнийг явж ирүүлээд хараад гэсэн яшиг. Бүх юм хэлэх гэдрот. Одоо ирсэнгүй л гээл хоёр зэрэгэл уцтаал цагнаад байгаа шүү. Уулын ихний 12 сард болохоор 2 тастаж гисэн байхгүй юу? 200-250-аар нь. Тэгэл одоо сүүлийнх нь болохоор л ингээл хөх багтах. Хөдөө нөө ядаж хэдэн малтайгаа хөөцөлтүүд идээ цагаагаа бөөгнүүлээ явж явуулаарэ дээр. We have only 3 million people, half of which live in Ulaanbaatar city. Жил 68 мянган хүн хөгжирнэ гэдэг чи одоо бүтэн аймаг төрчигтэй нүгэд ирж байгаа л гэсэн үг шүү дээ. There is about 750,000 people living in the care districts where infrastructure is very limited. Гэр хорооллын өрхийн тоог авч үзэхэд л 202 мянган төрсөн. 202 мянган айл өрх бол үндсэндээ тэнд одоо байгаа яндангийн тоо тэр одоо хэмжээгээр л байгаа гэсэн. We have already reached the severe temperature as low as minus 40 Celsius degrees. Уурахгүй улмал өсөж байгаа. Яг тэгэхээр жил болгон нүүж ирж байгаа хүмүүс маань орон сууцнд орчихдог. Ерхий сэтгээс шийдвэр дэмжиж байгаа. Юу ч тоогоор хормон тоогоор хангах юм мөнгөстэй байна. Айл өрхүүдийг 200-аас 300-аар багцлаад инженер хэмжээд үцэр хангах. Ингээ хангагдсан айлууд бол тэнд бол ямар нэгэн хөрсөндөө одоо бохор шингээ дээшээ утаа өрдүүлэх шаардлага байхгүй. Тэр газар дээр өөрхөө хөссөн одоо амны онц үзэг байгаад байна. Энэ нөхцөл болцоо бүтүүлж өгнө гэж. 2020 он хүртэл бид нар ямар ч хэлсэн ихний ээлжинд 50 шиг гэж. Үүдээ Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн болгон өөрөө энэ бохирдлыг үүсгэж байна. According to our study, people in the Ulaanbaatar city 4 or 5 times sicker than people living in the countryside. Majority of the air pollution is from the gear dwelling. Plus there is thermal power station and the cars. When they come to the city and when they find a job, it's a very minimal wage. When they're sick, they spend half of their salary on medication. 35 хүүхэдтэй анги гэхэд яг энэ агарын бохирдлын үеэр ерөөсө 20 орчим хүүхэд рүү тоонд орж. Тэгэхээр ингээд бодохоор 3-1 нь хичээлдээ явж чадахгүй байдал хүртлээ одоо эрүүл мэнд хохирж байна л гэж бодох хэрэгтэй. Одоо бүх нийтийн одоо үйл хэрэг болгож энэ асуудлыг шийдэхгүй бол бид нэр өнөөдрийн одоо эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөллийг бол үнэлэхэд бол их хүнд байгаа л да. During the socialist time, everything was controlled by the government. How many herders can live in certain area, the types of animals and the number of animals in that particular area based on the available pasture. But after the transition into the market-driven economy, that has changed.
Under the socialist system, the registration system was very tough. If you born in Som, so you registered them and you cannot go to other places. The land was collectively owned. Animals too, state owned. The maximum the animal number was 25 million. When the socialist system fall down, everyone gets their own animal. Now the animal number 3 times higher. За одоогийн 2017 оны малын тагвараас Монгол улс маань 66 сая орчим малтай алдсан байгаа. It's all about the business of increasing your animal numbers, right? The more successful, wealthier herders are becoming much wealthier. Whereas if you have lost your livestock, you lose your entire livelihood. Overgrazing, land degradation, desertification. If you think of better pasture land management, then perhaps the socialist way of doing things were far better. Мөрхиймэн пятны нэмээс ихлээд гацлээд нэмээс баднэмстэй толын нэмэнд орлоо. Толын нэмэнд ортой толын нэмэнд бид нар сайхан ажилтай, амьдралтай, сайхан байлаа. Амьдрал бид яах вэ? Өөр хийснээр л болдог. Тэгээд иддэг юм л гэсэн. 17 толгоомоор хэд гарцсан. Тэгэхгүй ажил хүн болдог гэсэн баг. Би тэгж боддог юм. сайн байна. 이거 다시 올리는 게 지금 논다지 한다고 얼었어. 안돼. 그 манайх мадын жоохон бэлчээр хүмүүс бэлчээрийн даасар нь хитгчээд байгаа шүү дээ. За жоохон хөвтүү байна. Тэгээд тусламжийн үйлчлэж ирж байгаа. Тэднийг өөртөө тарааж байна. Өөрхийн нэг юм. За. Манай хатурын тод одоо утаанаар гэдэг нь юусаа тамтгаа алдсан. Тийм л юм даа. Ер нь манай малжилсэн дээр л тийм ачт. Манай Монголын ер нь гол салбар бол мал аж ахуй шүү дээ. Энэ бол хамгийн тустай. Энэ засны чинь ганц баатал өсдөөл ганц хатах өсч ирэх шүү дээ. Одоо ингээд энэ хүүтрэл юу хаад өмнө ингэж хүүтрсэд болов гэж би ингэж боддог. Арай ч тийм байгаагүй. Арай гитрхи хүүтэрч байна гэж би бас тэгээд. Ингээд яах вэ адилхан барилгатай. Тэгээ харж байгаа энэ дээр сайхан сэтгэл. Манай энд газар тариалан гэвс ийм модны дотор нь мал нь харагддаг байсан гэсэн. Тэгээ одоо ямар байсан байгаа. Тэгээд өвөлдөө тэр мөсөж идэж баардгүй. Мад идэт нь уурн тонгоолох юм байдгийг л тэгэл мал идэх юм хэцүү л шүү дээ. Энэ жилийн хас арай бага гарчихсан. Энэ жил бол амар их мал гарчихсан. Нөтнөө энэ жилээс манайх өчнөө л гарчихсан. Тэрний тоог хэлээд байгаа. Таахан сургууль хөөс ингээд хүүхд төгсөөж явна. Дандаа отоо гэдэг. Тэр хөдөөс мал мэдээд мэрэгчтэй юм. The young people in Mongolia is no different from any other young people living in other countries. They are very curious about what the urban life can offer to them. Байгаль өөрчлөлтийн хувьд бол одоо нөгөө олон газар эцгийн хэмжээгээ болохоор газрууд ингээд үүс мүс ингээд байхгүй
гол хориг бас тийм. Би болохоор 12-д төгсөөд их сургуулаа аваад хотод очиж амьдрна. Би хотод очиад өөрийнхөө их ажил мэргэжлээ хийгээд өөрийнхөө амьдрал ах байгаа. Нэгдүгээр ангид манайх дандаа ингээ 2 бүлэг ордог байсан. Элсэж ордог байсан. Энэ жил 1 бүлэг буюу 32 хүүхэд. Хүүхдийн тоо бол жил ирэх тусам цөөрч байгаа. Ерөнхийдөө бол тэгээд дийлэнх хувь нь бол шилжилт гэж үзэж байгаа. Юугаха? Танаа бен чова маллын дөрхтэй хүүхэд байсан, маллал байсан. Хот яагаад явцсан юм бол? Яг тэ одоо нэг саяны сууданаар ингээд бид нар ч одоо яг миний хүүхэд ингээд хот хүүхднийг яг тэ одоо хэдний хүүхдээ өсгөлөө. Өсгөний хойш нөгөөдүүлсэнтэй ажиллаудаа аавгаа бодгоо дордораваас нь ажил бодоход тэгээд нэг хэдэн малтай байсан. Тэр нэг сууданаар алдчихсан. Зайлгаа. Тэгэл ийшээ готорх амьдрэх гэсэн тэгээд одоо яваа тэгээд нэг хөлөө одоо бас нэг Харангаагаас бол би ерөөсөө өөр юм гэсэн юм бол ерөөсөө өмссөн хувцастайгаар ирж ирсэн. Тэр үед цагаагаар өөрөө байгаад мал тэгж зодонд яг бол гэртэл нутагтаал байж байгаа л та. Хөтөнөл байж байгаа. Тэр тэгэл мал 2 хүүхэдтэй үлдсэн 20 хэдхэн хоньны мата үлдсэн альжин тэгээд тэнд олуулаад тэгж нэг газар байж яхаар зарим нэг нь хийж ажил хийгээл би ирж ажил хийсэн дээ. Тэгэхээр одоо ингээд энэ цонх гэдэг энэ хөрөнгө байх гэдэг хий чинь бус тэмийн дандаа гараараа зээлэр л яасан та 10 жил дотор нэгээс арай том үйлдвэртэй болчихно. Тэр болтол манай өнд өссөн тэгээд дараагийнх нь хүн залгах байлгүй гэж бодож байгаа шүү дээ. Одоо тэгэл авсан жилийн 15 оныхаа хавар нь нүүж ирсэн манайх. Тэгэл нүүж ирэл хашаандаа гэрээ барьж буугаал тэгэл ирсэн авраал энэ Вашингтон хундамыг зутгсан. Тэгэл 3 жил болсон. Тэгээ саяны өнгөрсөн намар дотор талын засч ашиглалтанд оруулаад. Тэгэл одоо гэр бүл бол тусдаа гарснаас хойш бүр сайхан байгаад байгаа шүү. Бүгдээрээ хотод ороод ирвэл тэгээд бас хэцүү л байна. Тэгэл энэ уур амьсгал, агарын бохирдолтэй ачаал, төвжирэл энэ бүх юм чуулмал нэмэгдээл байх бах та. Одоо тэгээд бүгд ирээдэл тэгэл хөдөө чинь нэрээс хөгшөөнөөс болчих штэ. Тэгэхээр энэ зарим нэг нь үлдчихлээсэн дээ. People in Mongolia have been practicing herding for centuries since the era of Genghis Khan. Even today, about 1/4 of the population live a nomadic life. We need better long-term strategies to make sure that the livestock sector will become more sustainable, to try to protect their livestock so that they can maintain their traditional nomadic way of life. I prefer socialist system because everything was centrally planned. Зах зээлийн нийгэмд шилжснээр энэ нийгмийн энэ шилжсэн гол зүйл тухайн малчид маань өөрийн гэсэн одоо малыг өөр дээр аваад өсгөж үржүүлэхийн боломжийг нээж өгснээр давуу талтай. Энэ тэгэхээр одоо бид нар энийг өгөхлээр зах зээлийн нийгэмд нь тухайн тэр хувийн хөрөнгө одоо хөрөнгө болсон мал тэрний зохицуулахын тухай яг тэр малыг малж байгаа малчидтай нь бид нар одоо менежмент хийх юм шаардлага гарч ирж байгаа юм л да тийм ээ. Maybe the market-driven economy will also try to sort of adjust. Өнөөдрийн байгаа нүүдэлчин зүгээр бол төсөөлөх аюул хэцүү. Яг энэ одоо соёлын гэдэг юм уу айхтар том юм зааган дээр л зогсож байна л да бид нар. Өнөөдрийн бидний ингээд яриад байгаа тулгамдсан асуудал маань ерөөсөө л энэ нүүдэлчин соёлоос сууршмал соёл руу шилжих процессын хамгийн том одоо илэрлэл нь болчиход байгаа.